гэдэг санаж байна. Сар тахлаас урчин сэргийлэх тэмцэх тухай хуулийн төслийг дэмжиж байгаа. За энэс өнөөдөр ийм одоо шин төрлийн шин нөхцөл байдал дэлхийн улс орнууд коронавирустэй одоо энэ халдвар өвчнөд тэмцэх талаар одоо үнэхээр бас сандарч байгаа. Энэ одоо өвчний одоо тоо бол өдөр бүр нэмэгдсэн хിവэрэ байгаа. Өнөөдрийн одоо мэдээгээр 213 орнд 3 сая 115 мянган хүн коронавирусын халдвараар өвчилсэн байна. За 217 мянган хүн насорсон байна. 928 мянган хүн эдгэрсэн байна гэсэн одоо ийм статистик бол гарсан байлаа. За тэгээд Монгол бол харьцангуй одоо гаднаас зөөрлөгдөн орж ирж байгаа 38 тохиолдол. За эдгэрсэн 10 эмчлүүлж байгаа 28 ажиглалтанд 750 одоо хүн байгаа гэж манай эрүүл мэндийн салбарынхан хэлсэн. За Монгол бол харьцангуй одоо Монгол Улсын Засгийн газар онцгой комисс эрүүл мэндийн яам маань бол шуурхай арга хэмжээ авч за үнэхээр одоо зөв оновчтой шийдвэр гаргаж урьдчилан сэргийлэх арга хэмжээгээ бол маш сайн авж байгаа. За мэдээж одоо хөл хорой тогтоосонтой холбоотойгоор үүсэж байгаа нөхцөл байдлуудаа уян хатан болгож зохицуулах хууль эрх зүйн орчин зайлшгүй шаардлагатай байсан учраас Нямбатар гишүүн, Инквайр гишүүн хоёрын оруулж ирж өргөн барьсан хууль бол зөвөө. За энийгээ бол одоо зохицуулалтанд оруулах. За энэ хууль дотор бол тэм ямар нэгэн салбарыг дэмжих аж ахуйн нэгжүүдийг хувийн хөвшлийн одоо тодорхой аж ахуйн нэгжийг салбарыг дэмжих гэсэн ийм агуулга бол би байхгүй гэж үзэж байгаа. За энд бол харин бид нар ажлын хэсэг дээрээ ярьж байгаад ер нь бол энэ одоо хөл хорой тогтоож байгаагаас үүдэн олон хүний амжиргаа ажилгүй орлогогүй болж байгаа иргэдийн тоо бол нэмэгдэж байна. Нөгөө талаас гэвэл энэ бэрхшээлтэй олон асуудлаас болж бас тодорхой хүмүүс одоо ядуурл руу гулсаж байна. Тийм учраас тогтворгүй орлогогүй хүмүүсийн хувьд амь зулгынхаа төлөө өдөр бүр чадны ядан тэмцдэг, үйл амжсан ядуу орлогогүй суй гэж хүн боддгоо харамсалтай тодорхой төрийн дэмжлэг шаардлага бол өгүүлэгдэж байгаа. Тийм учраас энэ хүмүүс зориулсан тодорхой бодлогыг хэрэгжүүлэх арга хэмжээнүүдийг аваач ээ гэсэн. За харин энийг бол бид нар өчигдрийн одоо коронавирусын хурлын дагын цахимжаар оруулагдсан ажлын хэсэг ярилцаад тодорхой сандруудыг авсан. За энэ хуулиар бол бид нар 2020 оныхоо төсвийн багц дотроо хөдлөхгүйгээр, орлого нэмэгдүүлэхгүйгээр дотроо хөдөлгөө хийгээд бас зохицуултаа хийх юм боломжийг засгийн газарт олгоё. А засгийн газрын олгох санд дотор бид нар бол иргэд рүү чиглэсэн тодорхой арга хэмжээнүүдийг аваач. Жишээлбэл одоо орлогогүй эмзэг байгаа, ажилгүй байгаа эмзэг бүлгийнхэнд санхүүгийн дэмжлэг үзүүлэх механизмыг бий болгомоор байна гэдэг сандыг гаргасан. За энэ нь дэлхийн олон улс оронд бас ийм арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. Тэгэхээр энийг авъя. Нөгөө талаас энэ арга хэмжээнд тууштай ажиллаж байгаа эрүүл мэндийн салбарынхан дээр нь төрийн тусгай албан хаагчдад түрээслээд өмчлөх хэлбэртэй ипотекийн зээлийн багцыг гаргая. Өнөөдөр бол төрд ажиллаж байгаа хүмүүсээ бид нар бас жоохон үл хөндлөлтөг болсон. Төрийн албан хаагчид нэг өндөр цалин аваад тансаглаад байгаа юм бол байхгүй. За төр ард түмний төлөө тангараг өргөснөхийн төлөө бол үнэхээр бас сайн ажиллаж байгаа. Манай жишээлбэл эрүүл мэндийн салбарынхан, онцгойгийнхан, мэрэгжлийн хяналтын газрынхан гэдэг ер нь ингээд бүх салбарт ажиллаж байгаа төрийн албан хаагчид энэ коронавирусын халдварын эсрэг үнэхээр одоо дорвитой шуурхай арга хэмжээнүүдийг авж байгаа. Гэтэ бид нар дандаа хүнийг сайн одоо ажиллаж байна гэдэг нэг урмын үгээр мялаахш тодорхой ам амьдралд нь асуудал шийдсэн нийгмийн бодлогын арга хэмжээнүүдийг авах шаардлагатай гэж үзсэн учраас одоо энэ түрээслээд өмчлөх хэлбэртэй ипотекийн зээлийг за 1 минут ой орлогч шүнд. За энэ сандлуудыг бол авсан байхаа гэж үзэж байгаа. За бид нар нэг зүйл дээр яг бас хүмүүс ингээ болгоомжлоод ярьж байна. 2020 оны төсөвт суусан хөрөнгө оруулалт төсвийг ингээ бүхэлд нь бол хөдөлгөх тухай асуудал бас баг гэж үзэж байгаа. А тэгээ энэ дотроо бол ингээ худалдан авах ажиллагаа нь зохион байгуулагдсан, тендер нь зарлагдсан, гүйцэтгэлийн сонгон шалгуулалт нь хийгдсэн. Ажил гүйс гэрээгээ байгуулсан төсөл арга хэмжээ жишээлбэл сургуулийн барилга, эмнэлгийн барилга, зам гүрч гэдэг юм ингээд бүтээн босголтын энэ олон ажлуудын төсөв хөрөнгө болол өөрчлөлт орохгүй татагдахгүй гэж бодож байгаа. А энийг бол хөдөлгөө хийхгүй шүү гэдгээ энэ удаагийн хуулиндаа бас суулгаж өгсөн. Энэ хууль бол нэг удаагийн хууль учраас
бас илүү юмнуудаа бид нарийн зохицуулалтаар хийж чадсанараа сайн болсон. Тэгээ олон талаас нь ярьж хагаад 7 хэмжиж 1 огтлоод энэ асуудлыг хурдан шуурхаа шийдвэрлэх нь Монгол улсын эдийн засагт, Монголын ард түмний амь амьдралд дэм тус болно гэж бодож байна. Баярлалаа. За үгэлчлээд ээ тий. За дондог дөрж эрдэнэ утгашгүй. Асуулт юм байгаа шүү. Баян гарын санал асуултсан дараа нь 53 зарчмын зөрүүтэй санал хураалт санал хураалт. За баярлалаа. Энэ хуультай холбогдуулаад